Ругарх сетхучтик, сенрхса солтнда харута ухочмина тохцалатха. Онодор тури арасотсне карпрат, чингспанде хунгаротик, хирхан ашклеч пегадзиргота солтнди рухисет астоек, харута ухто. Юн дүр энэ 7 хоногийн гол сэдв болох наадмын зохион байгуулалтын талаар ерөнхий сайд мэдээлэл хийлээ. Энэ жилийн наадмаар төв зөнгөлт хүрээлэн хүй 7 хоногт Сүхбаатарын талбай гэсэн 3 газар баяр ёслолын арга хэмжээ зохион байгуулагдана. Хүй 7 хоногт ихэд концерт тоглохоос эхлээд Сүхбаатарын талбайд нийтийн бүжиг хүртэл баяр наадмын өдрөөр болох юм байна. Харин үүн зориулан анх төсөвлөсөн 1.5 тэрбум төгрөгдөөр 150 гаруй сая төгрөг нэмж зарцуулахар болжээ. За дараагийн асуулт Чингис Бондыг тойрсон хүү болоод зарцуулалтын талаар байлаа. А ер нь бол бондоос гарч байгаа мөнгө чинь бол 30% л бондоос гарч байгаа. Нэг ийм төсөл хийлээ гэхэд тэрний 3/2 нь бол тэр тухайн компани юм ажхуй нэгжээсээ гараад 3/1 нь бол бондоос гарч байгаа. Энэ зарчмаар явж байгаа. Энэ агуулгаараа бидний явах гэж байгаа гэхэлэр нөгөө нэг бага мөнгөө их болгож хувиргаж байгаа. Их хэмжээний хөрөнгө оруулалтыг нэмж татаж байгаа. Чингис Бондын хөрөнгийг оруулж ирснээр Монгол улс сүүлийн жилүүдэд байгаагүй бүтээн байгуулалтын их ажлуудыг эхлүүлсэн. Эрчим хүчний шинэ хөсвөр, шинэ төмөр зам, аж үйлдвэрийн парк гэд энэ олон ажил нь засгийн газрын рейтингийг урд хожид байгаагүй буюу 66% олгосныг судалгаа харуулж байна. За бүтээн байгуулалтын хурдыг саруулахгүй тулд засгийн газар одоо төрийн орон сууцны корпорац байгуулах гэж байгаа юм байна. Нэгдүгээр орон сууцны хангамжийг нэмэгдүүлэх тэр ажлыг зохион байгуулна. Өөрөө байшин барихгүй. Орон сууцны хангамжийг нэмэгдүүлэх ажлыг зохион байгуулна. За, энэний санхүүжилттэй асуудлууд дээр нь одоо шинэ туурах 300 саяг орон сууц барихад өгье гэсэн. Тэгвэл тэрний жишээ нь оруулж ирээд ингэ. Дээр нь газрын асуудлуудыг эднэрд өгье. Одоо Улаанбаатарт юм барих гэхээр ерөөс орон сууц барих газар байхгүй шүү дээ. Тэгээ Батүл дарга тагаар ярих байхгүй шүү дээ. Яах вэ гэдэг. Ингээд бид нар чинь нэг газар дээр очихоор бүгд нэг ингичээд байдаг болсон шүү дээ. Тэгэхээр ийм юм газрууд байгаа. Улаанбаатарт газар олддог юм бол аймгийн төв дээр би хэлээд байгаа. Аймгийн төв дээр байрий. Манай төрийн орон сууцны корпорац маань энийг зохион байгуулаг. Улаанбаатар зүүн 7 хүнтэй байгаа. Тэгвэл аймаг дээр байрий. Эсвэл Улаанбаатарыг тойруулаад энэ 100 мод байна уу, хаашаа байна уу? Орон сууцны шинэ хороолуудыг бий болгоё. Энэ чиглэлийн ажлыг одоо гардан зохион байгуулах ийм л корпорац юм. Газрын тэргүүнийг хотын дарга, ерөнхийлөгч, улсын хурлын дарга нартайгаа хамтран ажиллаж, эрх ашиг үндэсний нэгдэл болгож чадаж байгаа эсэхийг сэтгэлжүүлсэн. Энэ тэгэл өөр